Надрын блогоор миний нэг өдөртэй та хэд танилцах нэ. Миний YouTube-ийн нэр нь Ramcam гэсэн байгаа. За, тэгэхээр YouTube-ийн нэр бол өгөхөд их амаргүй биш ээ. Ямар нэр болох вэ? Тэ? YouTube нэхэд аймар хэцүү. За, би та нарт хэлье л да. Би одоо сая энэ YouTube-ийг нээх гэж үхлээ хөтсөн за. Энэ YouTube-ээ бүр унтраа устгаад дахиад яагаад дахиад ингээд татаад устгаад татаад устгаад татаад бүр ингээд яг өгөх гэжсэн за. Тэгээд өнөөдөр бол оройдоо би маск тавьж амжсан. Тэгээд миний арьс ийм гэдэг. За, тэгэхээр та өөртөө хармаар байна уу? Хар л та. Би танаас харуулъя. Энэ тул байна. За, шар юманд бид нар ингээд яадаг байгаа. Тэгээд яагаад энэ утас энэ чи та харж гэнэ үү? Би ийм орчин яадаг бичлэг хийдэг шүү. Байнга хийхгүй л дээ, өөр мөр газар хийж штэ бас тийм үү. Энэ ус арай л амар юм. За, өнөөдөр би усыг яаж боох вэ гэдэг бичлэг хийж байна. За, эхлээд задалчих. За, одоо арагшаа ингээд за та за ингээд боочихно заяа. Тэгээд гавчаараараа тэгээд ийм чологтой бол ингээд чолка гоё рок болмоор бол ингээд хийж гоё болж. За, иймэрхүү бас болсон байна миний үс. Ингэж бодог. гэдэг. За. Юу ярих вэ гэж бодож байлаа өнөөдөр. Бэх. Маргааш уулзъя. Анхны бичлэг дээрээ би юу хийхээ жоохон бодоод байж байгаа дөө. Анхны бичлэгээр юу хийх вэ те? Миний YouTube хаяг тавтай морил. За, тэгэхээр та хийдэ маань гэд ярих уу би. Би одоо аймар шанс сайхан штэ. Бана шахас.